Монгол Украин хоёр улсын ерөнхийлөгчид утсаар ярилаа. Харвардын хувь хүний хөгжлийн судалгааны танхим 85 жил үргэлж ирсэн судалгааны тайланг танилцууллаа. Тавгийн эдэл засах хүртэг 3 жилийн өмнөхтэй харьцуулахад 2 дахин өсжээ. Иргэд сар шинийн баяраар замын хөдөлгөөний зохицуулалт сайн нийтийн тээвэр хөрөлцөөтэй байна гэж хэллээ. Үзэсгэлэн болгогч хэмээх усан тоол ажлын шиний 2-ны мэндийг дэвшүүлээ. Тэнгэр телевизийн 7-р мэдээ эхэлж байна. Анхаарлаа хандуулна уу? Өчигдөр ерөнхийлөгч хөрөлсөх Украин улсын ерөнхийлөгч Зеленскийтэй түүний хүсэлтийн дагуу утсаар ярьсан. Утсаар ярих үеэр Украины ерөнхийлөгч Зеленский Монголын ард түмэнд цагаан сарын баярын мэдчилгээ дэвшүүлж, хүнд цаг үед Украин улсад хүмүүнлэгийн тосломж үзүүлсэнд талархал илэрхийлэн, хоёр талын харилцаанд сэтгэл хангалуун байгаагаа илэрхийлсэн. Мөн ерөнхийлөгч хөрөлсөх Украин улстай нөхцөл байдалд санаа зовж байгаагаа илэрхийлж, яриа хэлэлцээ инхийн замаар асуудлыг шийдвэрлэх нь хамгийн зөв хөвөлбөр болохыг онцлсон гэдгийг манай улсын ерөнхийлөгчийн тамгийн газраас мэдээллээ. Харин энэ тухай Украины ерөнхийлөгч Володимир Зеленский өөрийн албан ёсны Twitter хуудсанд нийтлсэн байна. Тэрээр Украинд явуулж байгаа Оросын өргөн цар хүрээтэй эзлэн түрэмгийллийн үеэр ам өргөдөгсдөд эмгэнэл илэрхийлснийг нь хүлээн авлаа. Хоёр орны харилцааг хөгжүүлэх энэ чухлыг бид онцлон тэмдэглэв гэж бичсэн байна. Мөн өчигдөр Зеленский Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байденд талархал илэрхийлсэн. Ингэхдээ түүний Киевт хийсэн ажил болон Украинд үзүүлсэн тусламж тасалцааг онцолжээ. Дараагийн мэдээг хөргий. Өчигдөр Орос Албаны улсын ерөнхийлөгч Владимир Путин уламжлалт ёсоор парламентд илтгэл тавьсан байна. Тэрээр Орос Украины дайнд Европын нэгдсэн холбоог буруутгажээ. Мягмар гарагт Орос Албаны улсын ерөнхийлөгч Путин уламжлалт ёсоор парламентд илтгэл тавилаа. Путиний илтгэл цаг гарын хугацаанд үргэлжилсэн. Тэрээр Орос Албаны улс Украины дайнд барууны орнуудыг буруутгасан байна. Тухайлбал барууны орнууд дайныг өдөөсөн хязгааргүй эрх мэдэлтэй болохыг илэрхийлсэн гэсэн. Мөн старт 3 буюу Америкийн нэгдсэн улс ба Оросын холбооны улсын хооронд багуулсан стратегийн давшилтын зэвсэглэлийг цаашид хорогдуулах болон хязгаарлах арга хэмжээний талаарх гэрээнд оролцохоо түр зогсоосон гэсэн томоохон мэдээлэл хийлээ. Өөрөөр хэлбэл Оросын холбооны улс тус гэрээнээс бүрмөсөн гараагүй, харин Оросын холбооны улсын цөмийн зэвсгийн байгууламжуудыг шалгахыг Америкийн нэгдсэн улс болон НАТО-д зөвшөөрөхгүй гэдгээ илэрхийллээ. Иргэн сануулхад старт 3 гэрээнд зааснаар Америкийн нэгдсэн улс болон Орос улбаны улс тус тус цөмийн цэнэгт хошуу, тэв алгасах баллистик пуужин зэрэг стратегийн зэвсгийн тоог тодорхой хэмжээнээс хэтрүүлэхгүй байна гэж заасан байдаг. Мөн Америк нэгдсэн улс цөмийн зэвсгийн туршилт хийх юм бол Оросын холбооны улс ч мөн адил цөмийн зэвсгийн туршилт хийх гэсэн юм. Америк нэгдсэн улсын ерөнхийлөгч Джо Байден Киев хотод урьдчилан зарлалгүйгээр айлчилсны дараахан Путин эдгээр мэдээллийг багтаасан илтгэл тавьсан нь олон улсын хэвлэлүүдийн анхаарлыг татж байна. Өчигдөр бүгд найрамдах Хятад улсын гадаад хэргийн сайд асан Ван И Москвад альчллаа. Ван И гадаад хэргийн бодлогын хувьд Ши Жинпиний хамгийн том зөвлөх гэж нэрлэдэг. Тэрээр өнөөдөр Оросын Албаны улсын гадаад хэргийн сайд Сергей Лавровтой уулзах юм. Мөн Албаныхны мэдээлснээр Оросын Албаны улсын ерөнхийлөгч Путинтэй уулзаж магадгүй юм байна. Мөн Оросын Албаны улс Украины дайн эхэлснээс хойш ийм өндөр эрх мэдэлтэй уулзалт болж байгаа нь анхны тохиолдол гэж Европын хэвлэл мэдээллүүд онцлоод байна. Гадаад хэргийн сайд асан Ван И 8 өдрийн олон улсын ажил хийж байгаа бөгөөд Оросын Албаны улс түүний эцсийн зогсоол болоод байна. Тэрээр өмнөх өдрүүдэд Франц, Итали, Унгар болон холбооны бүгд найрамдах Герман улсад альчилсан юм. Иймхүү Оросын Албаны улс Украины дайн эхэлснээс хойш 1 жил болохтой зэрэгцэн дэлхийн томоохон удирдагчид том маш том ажлуудыг хийсээр байна. Дараагийн мэдээг хүргэе. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд цар тахлаас шалтгаалan иргэд цагаан сарыг өргөн дэлгэр тэмдэглэж чадаагүй. Харин энэ жилийн тухайд цагаан сар тогтун шинэлэг өргөн сайхан жил ирж бүг иргэд анцлж байна. Тухайн сайхан тулахан хүмүүс ч гэсэн бас их сайхан зорилттойг явьж байгаа юм да. Тэгээ митинг дээрийн хүрэлцээ ер нь хэр байна? Замын хөдөлгөөний ачаал. Ер нь замын хөдөлгөөний ачаал ер нь бол урдхагийг бол эрс баг байна шүү дээ, тэ. Тэгээ ер нь хүмүүс жолооч нар маань ус бас сайхан зорчиж байна. Дээрэсний цагдаагийн албаагч нар маань зохицуултыг маш сайн хийж байна. Ер нь годынхаа зах бахад баг удамж болгоомжтой цагдаагийн албаагч яасан
сай зөвсөл хийж байгаа замын цэдгийнхаа хамт олон баяр хүргэе. 2023 он бол Монголын одоо эдийн засгийн хувьд өсөн дэвжих шин сэргэлтийн жил байх болол ус юм бод ойролцоо байгаа. Хүчтэй байг байна. Өнөөдөр одоо авто машинтай явжсэн. Машинтай болохоор жижиг машинтай төгжрийнх нь автобусаар сая явсан төгжрөө багтай орол ирлээ. Аган зүй салааны авихаа дүүгээр явах гээд явчих. Аа бар жил жоохон хэцүүхэн янз бүрийн асуудал ихтэй боллоо. Тэрүүд маргаан одоо энэ 76 молгой их бас хэцүү гүний амьдрал хэцүү боллоо. Одоо ир жил амьдрал гоё болох байлгүй л гэж бодож штэ. Болоо жилиг их өгөөштэй, ард иргэдтэй сайхан тави амгалан байх болов гэж бодож байна. Сайн хүн сайн сайхын бодол сайхан юм сэтгэж бодож явж гэмэн л тэр жилдээ тэр хүн өөрөө сайхан явна. Өөрөө бусдыг ч гэсэн хүн ажилтанд ялгаагүй тэр сайхан явна гэж бодож байгаа. Сар шинэ болон бусад баярын өдрүүдээр имлэг цагтаа онцгой байдлынхан зэрэг олон ажилтан албан хаагчид ажилладаг. Тэдгээрийн нэг болох автобусны жолооч Батүлцгийг бид онцолж байна. Тэрээр энэ жилийн цагаан сараар шинийн нэгэн хоёрны өдрүүдэд ээлжтэй таарчээ. Батүлцгийн нийтийн тэмрээр үйлчлүүлж байгаа иргэдэд үйлчлэхийн тулд өглөө 9-ээс 5 цагт гарч орой 23 цагт гэртээ ирдэг байна. Төвний өвд баярын өдрүүдэд ажиллаж байгаа анхны тохиолдол нь энэ биш юм аа. Хийж байгаа ажил мэрэгжлийнх нь онцлог нэгэн тийм учраас халширч төнгөшөөх юм уу? Гомдлох зүйл огт байдаггүй гэлээ. Тэгээд шинийн гурван тэгэл тайлбарлал хэлнэ. Яа өөрийнх нь хийж байгаа хэлж байгаа ажил юм чинь тэгэл ажиллаад минацыг ажиллах нь тэгэл цагдаа нар эмчнэр гэл ингээл бүгд байж шүү дээ. Ээлжийн ажилтаа гарах хэвээр өөртөө гарна гэд тээ. Тэгээ ажил хийж байгаа болохоор ажилла ямар би одоо чиглэх хэвээр өгшин настай хүмүүс их гээд ажилла явна гэж байх шээ. Баар гэрийнхөө ойлгоно шүү дээ. Ажилтаа байна гээл. Тэгээ шинийн 3 4 шинэ уучхаас өмнө ямар ч амжаа зоолооч нь тэгээл. Бид ч жолоо явж байгаа мөнхийн хариуцсан. Олон хүн тэрүүлж байгаа өнний амнаас хариуцж байгаа маш сайн болгоомжтой дүрмөөрөө зөөлсөн. Ер нь л жолооч хүн гэдэг бол маш сайн анхаарал болгоомжтой сонголт юм шүү дээ. Одоо иргэдэн олон нийтийн дэвгээр өөрчлөлтөд төвжээ бас нэг жоохон буурах ч юм уу тэ. Хаша хотын хашаагаа нэг долоон буул дам руу чи гэсэн үгсэн бол ер нь их. Тэгээ урагшаагаа ингээд нөгөө түгжээ түгжээд орж ирээд туслах замуудад бүгдсэх юм л юм. Хотын төв рүү бол гайгүй л биш. Туулаа жилдээ тэгээд Монгол төмөний илгээрийн хамгийн төрлөөрөө төвшөө амуулан ирүүлэг байх болтой гэж үрэй та. Баярын өдрүүдэд иргэдийн зорчих хөдөлгөөн ихсэж замын хөдөлгөөний ачаалал нэмэгддэг учраас илүү анхаарал болгоомжтой байх нь зүйтэй гэдгийг тэрээр хэлж өгсөн юм. Батүлцгийн гэр бүлийнхэн түүний ажил мэргэжлийн онцлогийг ойлгож, эргээр хүлээж авдаг учраас ажиллахад урамтай байдаг гэдгийг тэрээр хэлж өгсөн юм а. Цагаан сарын өмнө цалин тэтгэврийн зээл нэмэгдэж, инфляц өсдөг. 2022 онд гэхэд иргэдийн зээл өмнөх оноос 38% өссөн бол инфляц мөн үеэсээ 12% өсөж байсан байна. Харин энэ жил цагаан сар болохоос өмнө ердөө 7 хоногийн дотор нийслэлийн өргөн хэрэглээний бүтээгдэхүүний үн 2% өсчээ. Хамгийн сүүлд 2020 онд үндэсний статистикийн хороноос нэг өрхийн цагаан сарын ширээнд зарцуулдаг үртгийг тоцж гаргасан. Жимс салаад гихмит бусад бүтээгдэхүүнүүдийг тооцохгүйгээр 650 гаруй мянган төгрөгөөр ууц тавгийн эдээ цагаан эдээ авдаг байж. Харин энэ жил энэ хэрэглээ хэр их өснөйг бид цагаан сарын үзэгсэлэн болон хүчит чонхроос авсан үнийн мэдээллээр харьцуулж үзлээ. Ингээд энэ жил цагаан сарын ширээ засах наад захын хэрэгцээ 1 сая төгрөг давж 3 жилийн өмнөхтэйгээ харьцуулахад 53% өссөн байна. Ууцны үн 60% өсөж, тавгийн эдээ 114% өссөн. Үүнд хэвийн боовны үн мэдээж маш ихээр нөлөөлж. 2020 онд нэг ширхэг хэвийн боов 2200 төгрөгний үнэтэй байсан бол одоо 4000-аас 6900 төгрөгний үнэтэй зарагдаж байна. Харин бууцны хувьд гурил махны үнээс хамаарч 33% өсчээ. 700 ширхэг бууц хийдэг айл энэ жил 400 мянган төгрөгөөр бууцныхаа мах гурилыг авах нь. 3 жилийн өмнө бол тэднийх 300 мянгаар авах байж. Цагаан эдээ болон айрагны хувьд бас л үн ихээр өссөн буюу 70% нэмэгдсэн. Ингээд иргэдийн хэлж байгаагаар жихэр жимсийг тооцохгүйгээр 1 сая төгрөгтэй байж цагаан сарын ширээгээ засах нь. Өмнө жил 20-аас 25-ийн хооронд зарагдчихсан. Энэ жил бол яг нэг 25-аас 30 орнолоо. Алтан бол одоо юм болгонд нэмэгдсэн. Тэгээд бид нар ч нэг хөдөөнөс наашаа ирэхээр чинь бас нэг бензин тос нэмэгдсэн. Ер нь бол угаасаа нөгөө гадуур гурилын үн ямар байгаа хилээ те тэгээд тодорхой хэмжээний өөрчлөлт орсон байх л гэж бодчихъя. Өрхүүдийн дундаж орлого энэ үедээ харьцуулбал өсөөгүй харин ч буурсан байна. 2019 оны 4-р улиралд өрхийн дундаж орлого үнийн нөлөөллийг хасаад 1 сая 200 мянган төгрөг гэж байсан бол 2022 оны сүүлийн улиралд 1 сая 100 мянган төгрөг байна гэж үндэсний статистикийн хороноос мэдээлсэн байна.
Гэтэл яг энэ үедээ инфляц харьцуулаад үзвэл 10 гаруй хувиар өссөн үзүүлэлтэй байна. Инфляц 2020 оны мөн үед 5.6% байсан бол өмнө сард 12.3% гарсан. Ингээд бид цалин нэмэгдээгүй атлаа орлогоосоо давсан зарлагаар цагаан сарынхаа наад захын хэрэглээг авч ширээгээ засаж байна. Улс орнуудын аз жаргал сайн сайхан байдлын тухай хийгдсэн судалгаанаас хамгийн удаан буюу 85 жил үргэлжилсэн судалгааны үр дүн гарсан байна. Энэхүү үр дүнд эрүүл инх байж мөн ажил нь амжилттай байхаас илүүтэйгээр хүн хоорондын харилцаа чухал гэсэн судалгааны үр дүн гарчээ. Энэхүү судалгаа нь 10 жил үргэлжилсэн их ямарлын дараахан буюу 1938 онд эхэлжээ. Судалгаанд 2000 гаруй хүмүүс оролцсон бөгөөд оролцогчдыг дөрвөн үе буюу үе удмаар нь дамжин судалгаанд хамруулсан байна. Судалгааны туршид цугларсан мэдээлэлдээр үндслэн нийт 9 ном 200 эрдэм шинжилгээний бүтээлийг тухайн танхимаас нийтэлж байжээ. Судалгааны үр дүнд хувь хүний аз жаргалт, санхүүгийн ололт амжилт бус, гэр бүл, найз нөхөдтэйгөө үүсгэсэн харилцаа нь голлох нөлөөтэй байдаг гэдгийг олж тогтоосон байна. Судалгаанд оролцогчдийн амьдрал бүгд өөр өөрөөр эргэсэн тул тэдний эрүүл мэндэд ямар нэг зүйл голлон нөлөөлж байгааг тогтоох боломжтой болсон. Энэхүү 85 жил үргэлжилсэн судалгаанаас харахад хүн хоорондын харилцааны аз жаргал бие махбодын эрүүл мэндэд гол нөлөө үзүүлдэг байна. Мөн нийгмийн харилцаанд анхаарна гэдэг өөртөө анхаарч байгаа гэсэн үг гэж дүгнжээ. Учир нь 50-аас дээш насны хүмүүсийн эрүүл мэндийн судалгаанаас харахад харилцаанд сэтгэл хангалуун хүмүүсийн биеийн эрүүл мэнд хамгийн сайн байсан төдийгүй 80 хүрсэн хойноч энэ үзэгдэл хэвээр ажиглагдсан байна. Мөн судалгаагаар гэлэлттэй сэтгэл хангалуун байх нь сэтгцийн эрүүл мэндэд ч тустай гэдгийг тогтоожээ. Тухайлбал 80 гарсан ч гэрлэлт нь аз жаргалаар дүүрэн хүмүүсээс өвчтэй байхдаа ч сэтгэл санаагаар унаагүй гэсэн бол гэрлэлт нь аз жаргалгүй байсан хүмүүс сэтгэл санаагаар болон бие махбодоор шаналсан гэсэн үр дүн гарсан байна. Түүнчлэн судлаачид бусадтай дулаан дотн харилцаа үүсгэсэн хүмүүс урт удаан аз жаргалтай амьдардаг, харин ганцаардмал хүмүүс эрт нас ордог. Ганцаардл гэдэг арх тамхитай адил хүний насыг хороодог гэсэн байна. Мөн хамтрагчтай сэтгэл хангалуун эмэгтэйчүүд хамтрагчтайгаа таагүй харилцаатай эмэгтэйчүүдийг бодвол илүү ой тогтоолт сайтай байдаг. Аз жаргалтай гэрлэлт гэдэг нь огт хэрүүлгүй байхыг хэлэхгүй, саад бэрхшээл тулгарахад бие биедээ найдаж итгэж болох харилцааг хэлэх юм гэж судалгаан дээр тулгуурлан ном бичсэн сэтгэл зүйч Роберт Валдингер хэлж байжээ. Түүнчлэн судалгаанд хувь хүний зан авир тогтно гэсэн ойлголт бол буруу. Хүн төлөвшсөн хойноо ч өөрчлөгддөг гэсэн байна. Тухайлбал залуу насны амжилт ололт өвтөл нас хүртэл нь үргэлжлэхгүй тохиолдол гардаг. Нөгөөтэйгүр залуу насандаа амжилтгүй байлаа гэд насаараа амжилтгүй байна гэсэн үг бишээ гэж судалгаанд онцлсан байна. Монголчууд нүүдэлчин ард түмэн учраас таван хошуу малын холбогдолтой мэндийн үеийг их ашигладаг. Мэндчилгээний маш олон үгийн сан байдаг ч өдөр тутмын хэрэглэн дээр ашигладаг нь цөөн гэдгийг судлаачид онцлж байна. Монголчууд хуучин шинэ 2 жил солигдоход тэмдэглэдэг цагаан сарын баяраар хамгийн ихэнд бусадтай мэнд бэлтэлцдэг. Бидний хоорондоо солилцдог 30 гаруй мэндчилгээний үг хэллэг байдаг байна. Буурал жил морилж, буянтай жил ирж, өвгөн жил морилж, үлзийтэй жил ирж, баясгалантай шинжилний бэлгийг альтхая гэх юм уу. Хуучин жил хангирсаж, шинэ он шилжирч, хөгшөлт хүүхэд хөрстөө, даага далантай, бироо булчинтай, төрөх сүултэй, торон бөхтөө, ишиг шилбтэй өнөд тарган уяг цатгалан сайхан шинэлж байна өө гэж ийм өргөн бүр тав хошийн малынхаа төлөөр энэ хамгийн бага хүүхдээс хамгийн наснаа оруулаад ингэж мэдлж байгаад бүх амьдралыг одоо асууж хилдэг. Монголчууд нүүдэлч ард түмэн учраас таван хошуу малын холбогдолтой мэндийн өгнүүдийг ихэвчлэн хэлдэг. Дааг далантай, бяруу булчинтай, сүрэг мал, онд мэд, тарган тавтай, орвуу зэргээр хүний мэндээс илүү мал сүргийн мэндийг ихэвчлэн асуудаг байна. За энэ цаад агуулгынуд бол яг цагаан сарын өөрийнх нь хөгжиж ирсэн түүхэн зүй тогтлыг нь мэнжлэхээр сарах боломжтой. За нөгөө талаасаа бол энэ мал гэдэг юм чинь хоёр настай мал чинь онд мэд орвол гэсэн агуулга шүү дээ. Тухайлах юм бол тэмээ гэдэг амтэн одоо тарган туранхай байх нь бөхөөрөө хуяараа мэддэг юм байна. Тийм учраас тэр хоёр настай мал чи онд ороо гэж торон бөхтэй юу гэдэг нь шүү дээ. Дааг далантай юу гэв. Дааг чин онд мөндөр адууч нь хэлээрээ турдаг, далан гараа турдаг амт юм байхгүй юу? Энэ мэт байдлаар л нөгөө хоёр настай мал гэдэг чи онд мөндөр ороо гэсэн ийм мэд мэдлэгээ хэлээд байгаа. Ажил мэргэжлийн ердийн хөрөлт болон улирлын мэдлэлийн үг хэллэг зэрэг цагийн байдлаас хамааран хорндоо мэдчилдэг. Ялангуяа цагаан сарын баярын үеэр шинэ оноо өгсөн малын мэд үгнүүдийг хэвчлэн ашигладаг байна.
Үзэсгэлэн болгогч хэмээх тул ажлын босгон дээр хашаанд тусгаарлан Монгол гэр барьсан цэцэрлэгийг бид энэ удаад онцолж байна. Тэгэхээр 51-р цэцэрлэг цомцог гэрт хүүхдүүд хичээл сургалтын үйл ажиллагаанд хамрагдахаас гадна мөн үндэсний тоглоом наадгаар тоглох боломжтой юм байна. Хүүхдүүд баг наснаасаа эхлэн Монгол ахуйтайгаа танилцж, үндэсний тоглоом наадгаараа өдөр тутамдаа тоглосноор бидний төлөвчл хүмүүжилд эргээр нөлөөлж, энэ нэргээд ёс уламжлалаа түгээн дэлгэрүүлэх гол хүчрэг болдог байна. Сургалт хүмүүжлийн ажлыг зохион байгуулахдаа тав тухтай, эрүүл аюулгүй орчин нөхцөлийг бүрдүүлж өгөх нь чухалч, үндэсний өв соёл уламжлалаа орхигдуулах ёсгүй гэдгийг цэцэрлэгийн эрхлэгч хэлж өгсөн юм а. Залуу гэр бүлүүд одоо шагаан наадам, хөлөгт наадам, хүүхдийн хэлээрээ хөжүүлэх нэг аман наадам гэдэг тийм шүү дээ. Энэ олон төрлийн тоглоомуудаар хүүхдүүдэд бас тоглуулж байгаа нь хэр байгаа вэ тий? Бид нар бас ингээд хүүхдүүдээрээ дамжуулаад, багш нараараа дамжуулаад хэцгэх оролцоог татан авснаар хамтраад хүүхдээ бол Монгол зан заншил ёс мөн урлаг, уран сайхан тэгээд тоглоом наадгаар дамжуулаад ингээд хөжүүлэх одоо нөхцлүүд нь бүрдэж байгаа. Өнгөрсөн 1-р сараас эхлэн цомцог гэрийн доторхыг бүрэн төвчүүлж дууссан байна. Гэрийн тавилгагыг хэрэгслээс гадна олон төрлийн оюун ухаан хөгжүүлэх тоглоом энд бий. Хавраас эхлэн баг дунд бэлтгэл бүлгийн хүүхдүүд 7 хоногт 2-оос доошгүй удаа гэртээ хичээллэх юм байна. Цэцэрлэг гэхээр зэрэг ингээл яг дөрөв хааны дунд яг ингэж л сургалт үйл ажиллагаа зохион байгуулагдаж байна. Тэгээд орчин маань бас жоохон тоостоосон цартаа тий анхаарын бохирдлыгтэй учраас хүүхдүүдээ бид нар бол тэр болгон гаргаа зугаалаалах боломжгүй. Тэгэхээр цонцог гэр маань дотроо ингээд цахилгаан халаалттай байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг хүүхдүүдээ цэцэрлэгээс нь гаргаад агаар л болонгаа цонцог гэртээ ороод тухайн өдрийнхээ сургалт үйл ажиллагааг зохион байгуулснаар хүүхдүүд маань зөвхөн цэцэрлэгийн энэ барилга дотор биш гадна гэр дотроо сургалт зохион байгуулах энэ орчинд нөхцөл нь бас бүрдэж байгаа. Цэцэрлэгийн гадна тогтчлтын ажлыг одоо улсын хөрөнгө оруулалтаар 163 сая төгрөгт хэрэгжсэн байгаа. Манай цэцэрлэг одоо ингээд ийм сайхан өргөтэй болсон. Одоо энэ өргөндөө цаашдаа ардын уламжлалт угуйлан сургалт үйл ажиллагаа явуулах ийм сайхан боломж бүрдэж байна. Ардын уламжлалаа сургуулийн өмнөх боловсролын сургалт үйл ажиллагаанд тосгож өгснөөрөө Монгол хүүхдүүд маань багасаа өв уламжлалаа мэддэг, дээдэлдэг болох тийм ач холбогдолтой. Цагаан сарын баяраар монголчууд эхлээд ахмад настуудынхаа амрыг ирж залгаж мэдчлээд судалтаасан хөөрөг зөрүүлдэг. Харин ахмад настантай хөөрөг зөрүүлэхэд анхаарах ёстой зүйлсүүд байдаг байна. Монголчууд эрт дээр үеэс хөөрөг, ганс зэрэг эдүүлгийн үнэт зүйлийг хэрэглэж ирсэн. Бибийнхэн амар мэндийг мэдэлцэж хөөрөг зөрүүлэн тамхилж ирсэн заншилтай. Хөөрөг зөрүүлэн мэдлэгтэй заавал толгойг нь султгаж харилцан зөрүүлж салилцдаг. Харин хөөрөгний толгойг хөндөрүүлэхгүй гэхийг цээрлдэг байна. А толгойг нь дарж өгнө гэдэг бол тухайн үед монголчууд энэ хөөргөний мэнчлэх байдлаасаа болоод тухайн үед
юу тохиолдсон бэ гэдгийг мэддэг байсан. Энэ бол тохоо бас нэг юм тохиолсон. А хэрвээ хоёр хүн одоо хэр уулзаа тэгээд тухайн хүн болоод хөргөнийхөө толгойг нэг суллахгүйгээр ингээд дарж өгөх юм бол эсвэл одоо үнэрлчээ дарж өгвөл энэ бол тухайн айлд бол золгүй юм болжээ. Тэгэхэд одоо мэдлэхэд хэцүү байгаа юм байна гэдгийг одоо бас ойлгох хэрэгтэй юм зүйл. Залуу хүн өөрөөсөө ахмад хүнтэй эхлэн мэдчилж тамхилах хэвээр. Ингэхдээ эрэгтэй хүмүүс баруун хөлөө нуглан сууж хөөргөө хоёр гараараа өргөн биеэ баг зэрэг михийн барина. Харин эмэгтэйчүүд зүүн хөлөө нуглан сууж хөөргөө зөрүүлэх ёстой гэлээ. За зарим нутагт бол тэр настай хүний хөөргийг авахдаа эрэгтэй хүн бол баруун өвдгөө дошлуулад эмэгтэй хүн бол мөн одоо зүүн өвдгөө дошлуулад ингэж гараа одоо бас түршээд ингээ хүндэтгэж энэ хөөргийг бол авдаг. За тэгээд хөөргийг одоо өгж байгаа хүн бол хөөргийнхаа толгойг суллалж өгнө. А нөгөө хүн бол үнэрлээд мөн одоо эсвэл одоо нар зөв гурав юм нэг эргүүлээд ингээд тэгээд толгойг нь дарахгүйгээр өгдөг. Хөөргийг авсан хүн тамхинаас зохих хэмжээгээр халбодан авч үнэрлээд буцааж өгөхдөө толгойг нь баг зэрэг чангатгах юм байна. Хөөрөг солилцсон мэдлэгтээ дээлний тавч тайлах буюу хандзуу шамлах хойшлуулахыг цээрэлдэг гэсэн юм а. Хоёрхан жахтастай морин хор хөгжмөө монголчууд цаг хугацааны явцад хөгжүүлж өв соёлоо дэлгэрүүлж ирсэн. Монгол улс 2003 онд морин хорыг дэлхийд сурталчлан ЮНЕСКО-д бүртгүүлсэн. Өнгөрсөн жил гэхэд л манай улс мэрэгжлийн хөгжимд зориулсан морин хорын стандарттай болсон юм а. Морин хорын үүсэл гарлыг хоёр анзаар авч үздэг. Ард түмний дунд хилэгцээр ирсэн морин хорын үүслийн тухай домогт үндслэн тайлбарлах судлаачид байдаг. Хөхөө намжлын домог, жанан харийн домог гэх мэт. Эдгээр домгийн гол санаа нь хүм морь хоёрын маш эртний харилцааг өгүүлсэн байдаг. Тиймээс Монгол хөгжим соёл малааж ухын сэтгэлгээнээс үүсэлтэй гэж ярьдаг. Харин хөгжим судлаачдын үзэж байгаагаар морин хуур нь ихэл гэсэн утгатай. Хөгжимд морин толгойд үрслэн уурлаж, ямааны буюу ботхны ар сайдар татан ширлэж, адууны сүүлээр хялгас буюу чавхтас татан номаар хөрөөдөн тоглодог байжээ. Хуур, морин хуур, төгөлдөр хуур, хуучир, энэ хуу гэдэг чинь ер нь гэдэг хүнүүчүүдийн хөгжим гэсэн утгатай гэсэн утгаар илэрхийлэгдэж байна. Морин хуурын түүхийг ярих бол монголчуудын түүхийг ярихаас өөр арга байхгүй болчих байна. Монголын түүхэнд холбогдохоос өөр арга байхгүй. Яагаад гэвэл энэ хөгжмөр морин хуур, татлаг, уртын төв, нүүлчтийн хөгжмийн зэмсэг байсан. Олон улсад сурч, зүгэж, олон улсад энэ хөгжмийн зэмсгийг таньж мэдчихвэ гэхшлээ. Их олон гадаад татад оюутан сурагчид их ирж суралцж байна. Энийн цаана Монгол морин хуур гэхээс илүү морин хуурын юу юм урлаг гэж юу юм? А энтэй холбоотой ёс заншлыг үү гэж тоглох арга барилн гэж юу юм? Үндэсний соёл урлаг гэж юу юм? Хэл соёл нь юу? Ингээд энэ бүх юм цогцоор авч энэ зөвх авч ярих хэрэгтэй байхгүй юу? Эрт цагт морин хуурын ширээр хийж байсан бол орчин цагт модоор хийдэг болсон. Морин хуурыг ямар модоор хийхээс шалтгаалж чанар, дуу гаралт хөөгөх шиг нь өөр өөр байдаг гэдгийг морин хуурын багш онцолж байлаа. Одоо яг сүүлийн үед бол морин хуур хөгжмийн зэмсэг нь хөгжлийн бол төвшөнд явж байна. Нилийн хөгжлийн төвшөнд явж байна. Гэхдээ төгс болцсон хөгжмийн зэмсэг, хэлбэр дүрсэн олцсон төгс болцсон хөгжмийн зэмсэг биш. А өмнө нь ширэн цартаа морин хуур байсан. Одоо бол модон цартаа болсон. Модон цартаа болсноор яг дуу дуурслын хувьд бол одоо тайзна. А том хэлбэрийн симфон аа концерт аа айфонууд ингээд симфоркестртэй тоглоно шүү дээ. Тэгэхээр энэ хөгжмийн зэмсэг маань одоо модон цартаа байх бол өнгө хөг алдах шалтгаантай байна гэдэг 90-ад оны үеэс ер нь нөгөөдөө бас сайжирж байгаа. Одоо хүртэл. Ямар ч цагт буцаад хуучны эд хэрэгсэл тренд болох эргэлтийн цаг үе байдаг. Одоо цагт энэ үе ирсэн мэт залуус морин хураа ихээр сонирхож шимтэн сурч байгаа хэмээн ярьж байлаа. Нэмд орж анх хүнд бэлгэлгээр зориулж бүтээсэн зууха бизнес болгон хөгжүүлжээ. Тэрээр 4 жилийн хугацаанд 1270 гаруй зуухыг бүтээсэн байна.
Энэ жижигэн зуухыг бүтээсэн залууг нямдарч гэдэг оюуны өмчөөр баталгаажсан бүтээлээ анх 2018 онд орон сууцанд амьдарч байгаа айл өрхөдөд зориулан хийх санаа төржээ. Тиймээс гал тахих, хүүхэд ширэглэх болон гэр орноо ариутгах зэргээр ашиглах юм байна. Хэдслэлийн хувьд гэр хорооллолд ашиглаж байгаа зуухнуудтай яг ижил материалаар хийсэн. Олон удаагийн туршилтаар стандарт тогтоож өгснөөр илүү найдвартай болсон гэлээ. Гэр оролт манайх амьддаг гэж хагаад байранд орсон. Тэгт нь яг байрных нь энэ дэр юу бэлгэлэх вэ гэж бодож хагаад гэрт нь байж байгаа харж байгаа зуух нь харж байгаа дуруулгаад өгсөн байхгүй. Тэгээ яах зуух тухайн үед өгж явах хүмүүс их гайхажлаасан л да. Нэг том байран дотор тэр нэг өсөр тэгж ойлгоод тэгээ ингээ алхан дээрээ тавиул гэсэн чинь л гайхаал хөөрдөл. Тэгээ анх хийжсэн болохоор эдрийг бодвол одоо шал өөрөөр хийчлэн. Тэгээ ерөөхдөө аптит хийгээл ингээ сайжрууллаа хойно өмчрөө ингээ хамгааллаа. 4 жилийн хугацаанд чинээр ажлын байрч бий болгожээ. Тогтмол 5-аас 20 хүнийг ажилуулдаг. Зууханд дагалдах хэрэгслээс гадна тулг үйлдвэрлэдэг юм байна. Яач ч гал асааж яач ч төлсөн ерөөсөөний төмөр хийв ажилтанд орж сорогдож илгдэж дуусахгүй. А энэ бодго нь бас арилахгүй. Яагаад бодго нь арилахгүй гэхээр хүний бид ерөөсөө хоргоо 900 цэс хүртэл ерөөсөө ингэдэ төсвөрлж чадах бодог хэвхэв. Гүнгээ алдахгүй гэсэн зүг. За яг энэ зуухыг яг 0-оос нь эхлээд яах. За нэг ерөөхд бол нэг 5 за бодом утгатайгаар нэлээд нэг 6 7 цаг хүрэх нь болно. Нэг гიშ гээх. Тэгэхээр энийг хийх юм бол нэг хүн ерөөсөө хийхгүйгээр үйлдвэрлэлийн шугамар явдаг. Зориултын бодгаар бодож хар цагаан өнгөний сонголттойгоор хэрэглэгчтэй хүргэдэг юм байна. Энэ зууханд гал асаахаас гадна арц ганг зэргийг уугуулах боломжтой. Гал асаах модыг нь ч бэлтгэж худалдаалдаг гэсэн юм. Тэнгүүтээ ингээ гал хөтөд байвал дээд тагийн юм дааж мөрөд энэ гал гатан арах. Хинжээ нас юу гэсэн чтэй тийм одоо стандарт гэсэн чинь. Авдар бол эд баялгийг дууддаг, хоримтлуулдаг сав гэдэг. Өмнө нь улаан, улбар шар өнгөөр арслантай авдар хийлэгдэг байсан бол одоо ногоон, ягаан гэд хүссэн өнгө төрхөөр хийхээс гадна бурхан шашныг утга учрыг шингээсэн цахиалга ихээр ирж байна гэж урлаач хэллээ. Айлын эд хөрөнгийг хадгалах сав урлахад хамгийн чухал нь алхам бүртээ сэтгэлээ шингээж бүтээх байдаг гэж тэрээр хэлсэн юм а. Сэлбэр дээр очиод бас уднаа. Чин зураг мургаа гарган ё захиалагчийн хүсэлтээр болохоор тэр хүн өөрөө юу хийлгэмээр вэ? Тэргээр нь зург мургаа гаргаж. Отгон Баатар Дундговь аймагт төрж өссөн. Түүний аав дархан хүн байсан тул багасаа ур урлах зүйл дуртай байжээ. 2017 оноос Улаанбаатар хотод өөрийн модон эдлбэрийн үйлдвэрийг байгуулсан байна. Авдар нь аваад дар гэсэн утгатай айл гэрт буян хишгийг хураалан дуудаж хоромтлуулдаг сав гэж монголчууд бэлэгшээдэг. Нэг холтуулчих. Одоо дээр үед бол нэг арслан хоёр арслан гэж ярьдаг шүү дээ. Арслантай ирээ авдар алхан хээтэй гэж дуу хүртэл байдаг шүү дээ. Тэр л уламжлаараа л яваад байгаа. Одоо сүүлийн үед бол авдрыг бол янз янз л хийж байна л да. Захиалагчийнхаа хүсэлтээр 5 хушуу малтай, 4 хүчтэнтэй. За тэгээд арслантай, эвтэй дүр амт нэг л ерөнхийдөө бол сүүлийн үед бол ингээд янз янзаар л захиалагчийнхаа хүсэлтээр хийж байгаа. Арслан одоо эд баялаг хамгаалж одоо бас айл гэрийн хиймэр сүлд гэх юм уу бас тэгж ярьдаг л баг яриад гэдэг. Тухайлбал энэ авдрын хаалтан дээр хиймэр морь уралсан, морийг хүмүүний нөхөр үйлс бүтээгч, цог золбоо, хиймэр сүлдэг батрагч, хишиг буйныг арвжуулагч гэж үздэг учраас голлуулан зурсан гэсэн юм а. Харин өнцөг болон бүрт нь хураангуулж байгаа мэт хээ угалзыг дотогш чиглэлтэй зурсан, эд хөрөнгийг авдарт хурайлан дуудах бэлэгдэлтэй гэнэ. Арслан чи өөрөө нэг газрын амт шүү дээ. А тэнгуут уул хад чулуу усыг бас хийж өгсөн байгаа. А бас үүлнүүд нь орсон. За энэ дээд талд нь тэнгэрийн амт луу. А луугаа болохоор нэг иргэн тойрон үүлтэй үүлэн дунд нь гэж бэлгшээгээд хийсэн байгаа. Энийг яг нэг газар шороо тэнгэр гэсэн утгатай. Захиалагчийнхаа хүсэлтээр бас манахт нь хийгдэж байгаа. Сэлбрээс хараа бүгдэн дээр 60-70% дээр л явж байгаа. Одоо энэний доор нь дахиад суур ирж шít. Комут гэж ярддаг шít. Одоо орч үеийн комут юм да. Тэрийг бас энэ дээр нь хийгээд өгчсөн. Энэ шуруулгуудад бүгд онгойно. За зааны хөлөн суурьтай одоо бүх батын чанараас. За зээ бадын толгой гэж ярддаг одоо энэ бас нэг гадна дотноос айл хонорл руу ороход дандан тэгслийн хийдрүүд нь ороход хаалганы бариул дээр нь бүх юм байдаг шүү. Энд чинь амнд нь бас нөгөө нэг юу зултай байдаг.
тэрийг заавал дуурж хүмүүс татгуулах нэг муу муухайг тэр дуугараа юу яадаг. Тийм муу юуг оруулахгүй гэсэн тийм утгаараа тийм байс. А энэ болохоор бурхны гүнгөрвэн суур. Хүмүүс хуучныг хэрэглэж байсан авдраа засуулахаас гадна шин захиалга өгөх нь ихсэн гэлээ. Тэнгэр телевизийн 7-р мэдээ өндөрлөж байна. Та бүхэн манай телевизийн бэлтгэсэн цагаан сарын контентуудыг хүлээн авч үзээрэй. Сайхан баярлалаа.